Засгийн газар гамшиг хамгаалах бүгдний тийм бэлэн байдлын дэгдлмийг мөрдөх хугацааг сунгах шийдвэрийг гаргаад байна. Мөн гадаадын зарим улс оронд суух онц бүгд бүрэгт элчин сайдад нэр дэвшигчдийн асуудлыг засгийн газрын хурлаанаар хэлцлээ. Засгийн газрын гаргасан шийдвэрээр бол коронавирусын сар тахлын тархалт, эрсдлийн нөхцөл байдал болон хөрш улс орнуудад вирусны шинэ хувилбарууд дэгдэж байгаатай холбогдуулан гамшгаас хамгаалах бүх нийтийн өндөржүүлсэн бэлэн байдлын дэгдлмийг 2021 оны 8 дугаар сарын 31-ний өдрийг хүртэл сунгахаар болоод байна. За тухайн хугацааг сунгасантай холбогдуулан шинээр ямар нэгэн зохицуулалт хийгээгүй гэсэн тайлбарыг ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч өгч байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын улбар шар төвшнөөр бол 18 аж ахуй нэгжийн үйл ажиллагааг хязгаарладаг. Тэгэхээр бол яг өнөөдөр мөрдөгдөд явж байгаа одоо дэглэм журам үргэлжлээд явна гэсэн үг. Гэхдээ одоо 18 салбарын үйл ажиллагааг хязгаарласан ч гэсэн зарим одоо хариуцлагын гэрээч гэдэг юм уу, зарим юмнуудаар бол зарим аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагааг бас нэгээд явж байгаа. За өндөржүүлсэн бэлэн байдлын хугацааг сунгасантай холбоотой дагаж хийгдэж байгаа бас нэг одоо сунгаж байгаа өөрчлөлт бол хилийн зарим бомбын зорчигч тээврийн хөдөлгөөнийг төр зогсоосон хугацааг бол бас сунгаж байгаа. За тодорхойлбол коронавирус халдварын цар тахлаас урьдсан сэргийлэх тэмцэх эрсдлийг бууруулах зорилгоор хилийн автозам, төмөр замын бомбдор улсын хил нэвтрэх зорчигч тээврийн хөдөлгөөнийг төр зогсоосон хугацааг олон улсын агаарын замын Чингис хаан автозамын замын өвд Алтан Болог бомбоос бусад бомбтод 2021 оны 8 дугаар сарын 31-ний хүртэл сунгаж байгаа. Энэ бол бас гэж дагаж сунгаж байгаа. Засгийн газрын мэдээллээс үзвэл манай улсад цар тахлын тархалт өндөр төвшөнд хүрснээс хамаарч бүгд найрамдах хятад ард улсын тал хилийн бомбын хөдөлгөөнд хязгаарлалт тавьсан хэвээр байна. За тухайн асуудлаар хоёр талын яриа хэлцээ хийгдсэн хэдий ч одоогоор тодорхой шийдэлд хүрээгүй, ямар нэгэн зохицуулалт хийгдээгүй байгаа юм. За харин гадаадын 25 улс оронд суух онц бүгөөд бүрэн эрхт элчин сайдад нэр дэвшигчдийн асуудлыг засгийн газрын өнөөдрийн хурлаанаар хэлэлцсэн байна. За гадаад харилцааны яамны мэдээллээр бол элчин сайдад нэр дэвшигчдийн 72% нь дипломат албаныхан, 28% нь улс төр болон бусад салбарын төлөөллүүд байна. За засгийн газар элчин сайдад нэр дэвшигчдийн талаарх саналаа Монгол улсын ерөнхийлөгчд хүргүүлнэ. Ерөнхийлөгч элчин сайдад нэр дэвшигчдийн асуудлыг улсын хурлаа зөвшөлдсөн, дараа нь томилгоо хийх үндсэн хуулийн зохицуулалт байгаа юм.